Боржин овогт нямын дуламж ав. Миний туулсан амьдралын зарим дурсамж номын хэсгээс. Монголын цагаан сарын дараахан нас өндөр болсон аав минь чилэрхэж эхэлсэн юм. Энэ нь насны чилэрхэл биш, аюулт хор төвчний уурхаг байсан бил. Намайг гадаадд явхад түүний бие өвчин шаналгаатай ятрангуйлдсан юм л да. Би явхаас өмнө эхлээд Баянхонгор аймгийн Эрдэнэцэг цумын Харьяат Улаанбаатар хотод суурьшиж, өвчин зовлонд нэрвэгдсэн хүн үзэж, эм тан өгч ангааж эдгэрүүлдэг аж тустай сайн хүн гэж олонний дунд нилээн нэрд гарч яригдах болсон Дэ гэдэг хүнийг таньдаг хүнээр нь зуучлуулан унаагаар явж залж авчирч аавынхаа үзүүлсэн юм. Тэр хүн аавын биеийг үзээд мөнгөн усны найрлагатай юм өгөхгүй бол болохгүй. Тийм юм одоо бэлэн байхгүй, хийж өгнө. Тэгэхдээ өрн дулаан болохоор гадаа 2-3 хоног уйггүй ажиллаж, мөнгөн усыг эмэнд хийж болтол хорыг багасгаж, номхруулж байж тэр эмийг хийн. Тэм учир чи тэнгэр дулаарахаар нэлээд хэд хоногийн дараа очиж аваар. Түүний наан өөр хэдэн тун эм өгье. Харин тэр эмийг 2-3 хоногоос очиж аваарай гэж дөвчгнөж хэлчихэд явлаа. Би түүнээс хойш тэр хүнийг олж уулзаж нөгөө хэлсэн эмийг авах гэж 10 гаруй хоног өдөр бүр хөөцөлдөд олдсонгүй. Гэрийнхээ хаалгыг өгдөггүй, гэрийнхээ утсыг чавдаггүй, бүр ядаад орхил. Энэ хооронд аавыг ангаахын эмнэлэгт үзүүлж, эрүү нүрний хорд хавдар хүнд үедээ орсон байна гэдэг онош тогтоогдож, бараг эмчилгээгүй гэсэн юм. Иймсэрхий өвчтөй болсон нь бүр залуу зандан насанд 1940 онд хамрын ханиад хүрснийг бүрэн эмчилж эдгэрүүлээгүйгээс гамрит болж түүнийг хэрэгсэхгүй явсаар байгаад хор тавдартай болжээ. Тухайн үед юм уу дараа нь газар аваагүй байхад нь л сайн эмчилүүлсэн бол яалаа гэж ийм байдалд хүрэхвд. Тэгээд бид яах ч учраа олохгүй байтал алтан гэрэл гэж эм барьдаг сайн оточ марамт байдаг. Баригдаж шорон оронд орж явсан. Сүүлийн үед хэд хэдэн удаа эм тан багаж хэрэгслээ хураалгаж юм үзсэн сайн таньдаг л биш бол айж имээгээд хэртээ бол хүн үздэггүй хүн байдаг гэж дуулдлаа. Танихгүй болохоор үзэж өгөхгүй байх. Яаж түнд үзүүлэх вэ гэж бодол болцоож байл. Тэгтэл ашгүй манай танил тэр хүний нэг нутгийн Дорж гэдэг хүн манайд өөрөө хүрээд ирлээ шүү. Доржгаа би тэр хүний чинь сайн танин хамт явж үзүүлье гэл. Би дорой ажил дээр очиж машин аваад аав Доржгоо хоёрыг суулгаж алтан гэрэл гонд очиж аавыг үзүүллээ. Өнөө хүн маань судас барьж үзээд хэдэн тун эм бэлтгэж өгье. Маргааш ирж ав гэдэг юм байна. Аав Доржгоо хоёрыг гарсан хойно намайг түр үлдээж болохгүй өвчин тусчээ. Тэм учир өвчний намжааж биеийн тэнхрүүлэх гэхэд зориулсан юм хөөсөр аргагүй гэл. Би 2 хоноод очлолд 18 төрлийн зүйлээс бүрдсэн агар жүйдэн гэдэг юм овоо хэдэн тун боож өгснийг аавд уулгалаа. Түүнийг уугаад учиргүй их өвчин орж байсан нь тогтон байдалд орсон юм. Аав минь нүрх, ялангуяа өрөөсөн хацар нь тул болтол хавдаж тоймгүй их өвчтэй болсон юм л д. Би явхаас өмнө алтан гэрэлгүйд 2-3 удаа үзүүлж, өөр эм тан залж өгч, хамгийн сүүлд ахтай хамт очиж танилцуулсан. Өвгөн отчод туулан хатаасан элэг, бөөр, эмийг зарим мургамалтай хамт олж өгсөн юм. Тэгэд гадаадд явхуулсан тухайгаан аавд хэлж, аавч миний хүү яваад ир, аавч нь гайгүй баха гэсэн юм. Алтан гэрэлгүйд бас хэлсэн бөгөөд тэр чамаг яваад иртэл аавч нь дайжгүй байж байна хаа. Чи харин ийм тийм мургамал олж авчираарэ гэж нэрээ бичүүлсэн юм. Би түүний хэлсэн зүйлийг бараг цөмийн авчирж өгсөн байх. Ах トゥ нар намайг яваад ирэхийг дэмжиж дор бүр нээл тусалсан юм. Тэгээд намайг яваад ирэхэд аавын би янзандаа шиг, гэхдээ нэлээд дордох тийшээ болсон байл.
Би ирээд нөгөө мөнгөн усны найрлагатай эмийг олж өгөх санаатай дэг ихчийг ирж хайгаад бас л олсонгүй. Сураг нь хөдөө явсан тулдлаа. Энэ тухайд алтан гэрэлгүйд хэлбэл мөнгөн усыг урд номхруулахын тулд 3-аар зогсохгүй бүтэн 7 хоног ажилладаг байлаа. Одоо бол хөхрийн хүчил гэх чимээр хэдхэн минутанд хорыг багасгаж бууруулж чаддаг болсон юм. Дэг би таньнаа, мэднэ. За тэр ч мөнгөн устай эм хийж чадах юм болоо да. Эм хийхийг мэдэхгүй, харин эмийн ургамлыг овоо таньдгийн билээ гэж ярьлаа. Тэгээд одоохондоо мөнгөн устай эм өгч болохгүй. Тэр чинь маш их хортой. Магадгүй үхлийн төрөг өсгөж болох аюултай юм шүү. Шаардлага гарвал би хийж өгнө гэл. Тэгэд миний өгсөн эмийг уулгаж барагшингаар гаднаас нь сайн шавшиж өг гэснээр түүнийг хэрглэж хэд хонсны дараа хавдар нь гадагшаа хагарч учиргүй хідээбэр зогсолтгүй гардаг болсон юм. Өвгөн отчоос янз бүрийн эм сүлдээ өнөөхөө мөнгөн устай хордуулах согтоодог хүчтэй эмийг өгсөн боловч юунд ч хүчрэгдэхгүй тодорхой болж удалгүй таалал болох нь тэр. Хацар буйлан тэр хаяаран салбарч урагдж унсан мөн ч аюултай хортой өвч юм бэл. Сүлдээ дэрэгдэн байгаад харахаас л өрөвдөд байдаг болсон юм. Ер нь ингэн шүү гэдгийг өвгөн отч урдаас бидэнд хэлж байсан юм л д. Бид амралтаараа ээлжлэн хэдэн сар сахиж, өргөж, асарч, совилж, бас л алгаараа харж, арваараа өргөж байгаад л амьсгалын хураалгасан юм. Ингэж аав минь бурхан болж бид ааваас үрд хаацхан тэрэ. Аавда зөрүүлж миний хийж чадсан зүйл гэвэл биеийн чилэрх мэгц эмч оточ нарт үзүүлж эм тан залж өгч байсны дээр ээлжийн амралтаар болон чөлөө цагаараа дэрэгдэн байнга байж өргөж тээж асарч совилж байсан юм. Энэ л багч гисэн буян болов болох байх. Өөрч гавьтай гийгүүлсэн юм байхгүй дээ. Альва хүн аимшигтай хатуу ширүүн эмтай таарч, тулгарч, зовж зүдэрч явснаа. За, би ч үхэхээс бусдыг үзлээ гэж ярьдаг. Тэгтэл үхэн гэдэг тэгж ярихаас ч төсөөлөх аргагүй хүнд хэцүү юм байдаг ажээ. Гэхдээ 75 насыг илээж 3 төрлийн нүр үзсэн аав минь жаргал, зовлон, баяр, гуниг цаг эмхт ээлжлэн солигдож байдаг энэ хорвоод юу эсийг үзэж, юу эстэй учирч өнгөрөөгөө болдоо зайлвал. Азайхтан тулж, халтрахтан түшиж явах ах дүүгүй. Ээрэм талд өнчин ургасан говийн ганц тоорой шиг ир ганцааран аав минь. Өрхийн тэргүүн, гэрийн эзний хувьд ажилалт аав, ээж, амраг хайрт хань, алаг хонгор үрсээ хайрлан хэрэлж, өсгөн дийлгэж, халамжлан энерч тэжэн тэтгэхийн тулд байгаль дэлхийн хатуу ширүүн аашараншин, цаг төрийн олон янзын өнг хувирал, элдв авир занг яаж сөрөн давж, ямар гихчийн зовлон бэрхшээлийг туулсан болдоо хөрх. Аав минь төрөлхийн гүдэсхэн гүндөөгүй, төлөв төвшин, жолоон шудраг, ур ухаан сайтай, уян зөөлн сэтгэлтэй, үр хүүхэд бидэндээ түшигтэй, тэднийхэн сайн сайхны төлөө бүх амьдрал зүрх сэтгэлэн зориулсан, эгэл жирийн сайхан аав байсныг гэгээн дүрээр санаж, дурсаж, зориуд тэмдэглэх хэрэгтэй. Аав минь бүх үр хүүхдээ хайрлан инэрч, халамжлан анхаарч байсны дотор өрх толгойлж, үе залгамжлах хүүхдүүдэд арай ч илүү анхаарал тавьж байсан нь зүй ёсны хэрэг бөгөөд огоорох ёсгүй гэж би боддог юм. ертөнцийн хууль хатуу хорвоо хэнийг ч хайрлаж инэрхийг мэддэггүй болохоор ээж аав хоёрын минь биднээс 8 жилийн дотор цувуулан аваад явсан юм. Төрсний эцэст үхдэг нь амьд амьтан түүний дотор хүний амьдралын жам учир бийч гисэн эртөрөө хизээ нэгэн цагт бас л араас нь талиж одно шүү дээ гэж өөрийгөө тайлгаруулахыг оролдсон ч энэ орчлон дээр одоо ээж аав хоёр хоёулаа байхгүй.
Тийм хайр хүндэтгэлийн илэрхийлэл болсон ариун нандин үгээр дуудуулах хүнгүй боллоо дон гэж бодохоос өөрийн ирэхгүй нүд харанхуйлж дотор бачимдан ямар хүнд хэцүү байсныг үгээр илэрхийлэх аргагүй байлаа. Өр хүүхэд биднийхээ төлөө эцсийн амьсгал хураатал цаг үргэлж занаа тавьж шаналн зовж явсан ээж аавын минь элбэрэл хайр энэрлэлтэй зөөлөн харц дахин хизээч мэдрэгдэж харагдахгүй бол халуун бүлийн хайр шингэсэн халамжит үг сургаалын дахин хизээч сонсохгүй өмг түшиг нүмер элчийн дахин хизээч хүртэж чадахгүй бол одоо яах вэ? Орчлонгийн чам иймээс хойш жаргал ирвэл даг зовлон дайрвал сөрөг идэг. Тэгэхээр толгой дааж өөрсдийнхөө толгойгоор л ажиллаж амьдрах болжтэй. Тэгээд бид ах захаа хүндэтгэж үг зөвлөгөөг нь дагаж хоорондоо эвтэй найртай байж ядарсан дан тусалж чадмаг явган дэмжиж байх хэрэгтэй боллоо. Энэ бол аав ээж хоёрын минь хэдийгээр үгээр илэрхийлэн хэлж чадаагүйч сэтгэл зүрхэндээ хадгалж явсан эрхэм дээд эрмэлзэл хүсэл мөрөөдлийн гэрээслэл байсан юм. Үр хүүхэд бид энэ ариун нандин гэрээслэлийг биелүүлж ирсэн биелүүлэгч бол. Хэдийгээр аав ээж хоёр алдсан явдал бидэнд цөмдөн хүнд хэцүү байсан ч хамгийн их өнчирсэн өрөвдөлтөй хүн ах л байл. Ах маань хар нялхаас өтөл буурал болтлоо. Тэр хоёртойхон үргэлж хамт байж гом биеэр тэднийг бөөцөлөн халамжилж тэжийн тэтгэж угаад үндсэндээ ганцаараа үлдсэн болохоор түүнд үнэхээр хүнд байсан нь ойлгомжтой бөгөөд одоо ч өтлөх тусмаа улмал хэцүү байгаа юм. Ах минь бусдын төлөө дүү биднийг төрсөн юм шиг л өөрийнх нь бие гаргуунд нөрхөж зүтгэсээр яваад ихнэр хүүхэд ч авалгүй ганц бие үлдсэн хөөрхилэлтэй хүнтэй. Түүний өр зөөлөн өрөвч сайхан сэтгэл бидний төлөө ялангуяа миний төлөө зүтгэсэн зүтгэлийнх нь хариуд олигтой юм хийж чадаагүй өдий хүрсэндээ харамсдаг. Дими харамсаад ч яах юм бэл. Энэ хүнийг том дүүгийн хөө ачийн хувьд миний хүүхдүүд л хамгийн түрүүнд харж хандан халамжлах ёстой. Гэтэл одоогор тэгж байгаа хүн харагдахгүй л байна. Тэдний ухаан хүн чанарл мэдэх хэрэгтэй. Харж суухаас яхав. 1982 онд Ууганхүү инх бата гэрлүүллээ. Энэ нэр төртэй ажлыг өөрийн чадал, боломж, ах, эгч, хэдэн дүүнэрийн тусламж дэмжлэгийн үр дүнд хурим нэр нь ёс төртэй элбэг дэлбэг болж сайхан айл болголоо. Ялангуяа ах минь хамгийн том ачта эцэг өвгдийнхөн гал голомтыг өвлүүлнэ гэж 6 хантай том сайхан гэрээ суллан өгч өөрийнхөө хүүг гэрлүүлэх гэж угаагийн адил бүхнээ гаргаж хөдөлсөн. Үүнээс илүү ач тус халамж анхаарал гэж хаа байх вэ? Юу байх вэ? Үүнийг миний хүү инх бат санаж байгаа баха. Мартах чаргагүй. Ер нь эцэг өвгдийнхөн гал голомтыг өвлөн авах нь асар том хариуцлага гэдгийг ямагт санаж, нандинг хайрлаж, хадгалж явах ёстой. Зөвхөн ингэ зогсохгүй үр хүүхдүүдэд өвлүүлэн үлдээх ёстой юм. Би мөн оны сүүлчээр Хөвсгөл аймагт ажиллаар явж байхдаа бие муудаж ирээд шууд эмнэлэг твтэж бараг 3 сар болоод гарахтаа тахир дутуугийн группэд орлоо. Ходоод шархалсан архаг артикулет гэдэг өвчин хүнд үедээ орсон зэргээс ийм байдалд хүрсэн байна. Ингээд хэдэн сар хорогдуулсан цагтаа ажиллаа хийж угаад дараа нь бүр дийлхэн болоод ажил эрхлэлгүй группт суух болсон юм. Сард 1000 төгрөгийн цалинтай байсан хүн группийн тэтгэвэр 200 гаруйхан төгрөгөөр амьдрнаа гэдэг бүтэмшгүй хэрэг байл. Нацаг минь хөөрхий ганцаараа бас тэгээд баг 450 төгрөгийн цалинтай 8 амбул тэжих боллоо. Манай өрхийн энэ орлого зөвхөн байрны хөлс хэрэгэлсэн эрчим хүчний үнэнд дөнгөн данган хүрч байсан юм. 8 амбулыг хооллоход чамгүй зардал гарахын дээр
6 хүүхэд цөмөөрөө цэцэрлэг сургуульд явдаг учраас өмсөх хувцас, хичээлийн хэрэгсэлгээд их мөнгө шаарддаг. Гэхдээ амьд хүнд арга бий гэгчээр яаж игээд аргалж амьдрах л боллоо. Яг энэ үеэр ардын хянан шалгах хороо намайг нацагтаа минь хамт бүгд найрамдах Унгар ард улсад улсын зардлаар амруулах боллоо. Энэ асуудлыг урд онд шийдэж намын төв хорооны гадаад арга хэмжээний 1983 оны төлөвлөгөөнд тусгуулсан юм. Намайг амралтанд явахын өмнөхөн ардын хянан шалгах хорооны дарга молмыг гэнтхэн бүх өндөр албан тушаалаас нь зайлуулж хөсөр хаялаа. Молмыг ингэж гинт халсан нь ихээхэн учиртай байжээ. Тэр үед намын төв хорооны улс төрийн товчооны гишүүдийн дунд аашараншин муу, адгийн шуналд автагдсан, шүүмжлэлд дургүй, дээрэнгүй үзэлтэй өндөр албан тушаалдаа шигдэж суухын тулд бусдыг яаж ч хэлмэгдүүлж, юу ч хийхээс буцахгүй болсон хоцрогдож ялзарсан өөдгүй юмнууд хэд байжээ. Гэтэл манай хороо тухайлбал миний удирдсан хэлцээс зарим үйлдвэр аж ахуй, соёл үйлчилгээний байгууллагуудад хийсэн шалгалтаар хэд хэдэн тэдний өндөр албан тушаал нэр хүндээ ашиглаж үйлдсэн бузар булаа үйлдэлүүд удаадараа илэрч байл. Молом дарга тэдгээр асуудлуудыг нэлээд зоримог хурц тавьж шүүмжилснээс тэдний дургүйг хүргэж, тэд эвсэн хувилдаж, дуу хоолойгоо нэгтгэн хавсаадж, түүнийг бие тоосон зарчимгүй гэх мэтээр албаар буруутгаж ажлаас нь авч хайсан. Миний мэдхээс дамдин жав молом хоёрын хувьд хүчтний өмнө хүчгүй буруутан гихчил болсон юм да. Би молмын удирдлагад хэдэн жил ажилласны хувьд түүний байдлыг баггүй гадарлах болсон юм. Молом аливаа асуудалд маш их овжин, сэргэлэн, авхаалжтай, зоримог шийдэмгий, махруу, шуурхай ханддаг, хурцд айчин, мэдлэг чадвар сайтай, удирдах ажлын туршлагатай, хүний мэс чанараар муугүй хүн байл. Моломын дарга байсан хугацаанд ардын хянан шалгах байгууллагын нэр хүнд, эрх мэдэл, ажлын хүрээ, далайц эрс өсөж, зохион байгуулалтын хувьд сайжирч бэхжсэнийг дээр дурдсан. Гэлээч гэсэн тэр зарим асуудалд бөөрсөөр муутай, хөнгөн болчимгүй ханддаг, мэдлэг чадвар сайтайдаа дулд үйдэн бие нэлээд туусан дутагдaltaй байл. Миний бие түүнтэй ажил албанаас болж 3 удаа сүрхий маргаж хэрэлдсэн. Тэглээгээд надад янз бүрийн юм санаагүй. Харин улам морь дотнуулж, намайг үнэн үг хэлдэг шударга гэж үнэлдэг. Миний хэлж ярьсныг анхааралтай сонсож хүлээн авдаг. Ажил амьдралд минь дэмжлэг туслалцаа үзүүлдэг болсон юм. Тэгээд ч намайг гэр бүлийн хамт Унгар улсын зардлаар заавал амруулна гэж амлаж хэлсэндээ хүрсэн хэрэг. Тэр надад хэлэхдээ чамаг явахыг дөхүүлж угаад Унгарын ардын хянан шалгах хорооны дарга Сакалита ярьж амралтанд дуусмагц сайн эмчлүүлээд явуулаарай гэж утсаар ярина гэж байсан юм. Гэтэл миний аз дутаад түүнийг халаа хийчихсэн юм. Хэрвээ тэр байсан бол хэсэндээ хурж намайг эмчлүүлж өгөх нь эргэлзээгүй. Энэ тал дээр бол тэр жинхэнэ эрх хүн байл. Тэглээч би эхнэртэйгээ хамт Унгар улсад улсын зардлаар ая тухтай сайхан амарсан бөгөөд 2 хүн явж байгаа болохоор элдв хэрэгцээнд 7,000 төгрөгийн зардал шаардагдлаа. Энэ мөнгөний ихэнхийг мөн л миний ах эгч дүү нар л эрвих тэрвих хэрэн гаргаж тусалсан юм. Манай хороо бид хоёрын ажлын газрын хамт олон бусад ах дүү нар ч гар сунгаж тусалсан юм. Эдгэрийн хүчинд бид хоёр бусдаас дордох, дутагдах, гажигдах юмгүй харин 20 хоног элбэг хангалуун сайхан явж ирсэн юм. Ер нь миний ах эгч дүүнэр ганц энэ удаад тусалсан биш ээ. Тэд намайг гадаадад явах, хүүхэд гэрлүүлэх, өвдөж, зовж, ядарч доройтох бүрд байнга дэмжиж тусалсаар ирсэн. Одоо ч тусалсаар байгаа. Хэлэхгүй өнгөрч болохгүй огоорон мартах ёсгүй явдал. Энэ бол ухаантай сайхан сэтгэлтэй эгч ах хоёрын хөлийн хөлмий дэрлэж мөн тийм дүү нарыг араас нь дагуулж төрсний минь л ач. Эдний минь мэлми тунгалаг өлми бат байх болтугай гэж ерөөй. 1984 оноос эхлэн 4 жил дараалан төрсөн нутгийнхаа шаргалжуутын аршин сувлын газарт очиж эмчилж сувлуулан иж эдийн хүч,
Эрдний чадалтай аршаанаас додрун хүртэж, гаднаасан болгож ариутгасны хүчинд эмгэг хуучинд идэгдэж, үхлийн эрмэг тулсан эзэнхий бие ужиг өвчний хорт савраар суглан авч чадсан юм а. Миний бие анх тэндээ очихдоо хотоод дотор холгож, ёозгүй муухай өвддгөөс цайны жижиг шаазан аягны тал дундуур хоол бардаггүй. Нуруунуудын үений зөөлөвч устж ясаараа тулсан учраас өдөр шөнөгүй янгинан өвдөж зовоодог байсан л хүн амир ясаарс болсон амтан очиж байсан байх. Яванд засал авч сайжирсаар бүр илааршиж, эдгэрч бараг хэвийн байдалд орсон юм аа. Миний энэ эмгэг өвчнийг эмчлэн эдгэрүүлэх талаар ихээхэн анхаарал санаа тавьж, бололцоотой бүхий л арга хэмжээг авч уйггүй ажилласан улсын нэгдсэн 2 дугаар эмнэлгийн удирдлага эрдэмтэн эмч нарт цаг эмэгт баярлан талархаж явдаг юм. Миний үнэн читгэлд хань нацаг минь намайг олон жилийн турш уйггүй харж тойголж байсны хүчинд хорт муу өвчнөөс ангижрэн салах нөхцөл боломж бүрдсэнийг зориуд хэлэх хэрэгтэй. Сайхан сэтгэлтэй ийм хүнтэй учирч ингэж асарч сүвлүүлээгүй бол яах ч байсан юм бүү мэдээ. 1984-өөс 1986 онд миний бие тахир дутуугийн группт ажил хөдөлмөр эрхлэхийг хориглосон учраас гэрээ мохор сахиж, өвдөж зовхын зэрэгцээгээр өдөр хоног өнгөрч өгөхгүй хүнд байсан. Ажил хийж, муугүй цалин авч, мужиг тачиг хүрч байсан амьдрал улмал доройтож хэцүү боллоо. Иймээс 20 гаруй жил суусан дулаан, том, тохилог сайхан байран сольж, жижигрүүлж өгөөч гэж 1984 онд нийслэл хотын захиргаанд өргөдөл барьж хүсэлт гаргалаа. Инкээс өөр аргагүй болсон юм. Миний хүсэлтийн дагуу хотын захиргаа 1985 оны хавар хуучин том байрыг буцаан авч, одоогийн энэ байрыг өгсөн нь тухайн үедээ томоохон тусламж болсон 23 жил амьдарсан хуучин байранд миний 2 томоос бусад 6 хүүхэд мэндэлж, өсөж торинсон, цэцэрлэг сургуулиар хүмүүжсэн, үлдзийг харилсан өгөөжтэй орон гэр минь байл. Одоогийн энэ шинэ ашиглалтанд орсон байранд ороод 12 дахь жилдээ амьдарч байгаа бөгөөд мөн л үлдзий буйна харилсан сайхан өргөө байхамаа. Энэ байранд ямарваа өвчин зовлонгүй, эрүүл инх тунх байгаагаар барахгүй, миний бие илааршиж, эдгэрч, өрх гэр хүмбэл нэмэгдэж баярт үйл явдлаар дүүрэн байгааг бахархан тэмдэглэе. Миний бие болоод бидний хувьд 1984 он бол ихээхэн эдрээтэй түүхтэй жил байл. Миний төрсөн дүү бэр 2 савны өвчний улмаас бараг л зэрэг шахам мэс заслын хүн тагалгаанд орхоллоо. Дүү 2 дугаар төрөхөд бэр хавдар судлалын төвд хэдхэн хоногийн зайтай мэс ажилбар хийлгэсэн юм. Өөрийн бие муугийн дээр мэс хагалбарын ажил ямар болдог бол, үр дүн нь юу болдог болоо гэж бодоход сэтгэл их л түгшиж аминта хэцүүл байл. Мэс хагалбарч яах вэ хийдгэрэн хийж амжилттай болов гэдгээр л боллоо. Нэрд гарсан сайн эмчнэр мэс засал хийсэн юм. Гэтэл дүүдмэн туссан өвчин аюултай хорт өвчин байжээ гэсэн аимшигт түгшүүрт мэдээ сонсогдож сэтгэл зүрх шимшрүүллээ. Дүүж авзмаа маань мэс хагалбар хийлгэснээс хойш уг өвчнийг цаашаа газар авахулахгүй. Өөрөөр хэлбэл бусад эмзэг эрхтэнд нөлөөлөхгүй тулд янз бүрийн эмчилгээ, арга засал хийлгсэн боловч яаж ч болсонгүй. Уг хорт өвчин ямар ч юмд хүч хэрэгтэхгүй улам газар авч эрүүл бие эрхтний нэзлэн хөнөөсөөр алтан аминд нь хүрсэн юм аа. Энэ муухай өвчин шууд дүүгийн минь амийг хөнөөхөр нүүрлж ирсэн гай байж. Ингэж хайртай дүү минь дөнгөж 44 насн дээрээ ертөнцийн мөнх бусыг үзүүлж биднийгэн үүр дөрхөж үгээр илэрхийлэх аргагүй өнчрөл, хаагцал, гаслан зовлонд учруулах нь тэрэ. Энэрлтэй ээжийнхэн илбэрл хайр, өмг төшгийг хүртэж, өсөж өндийж, хувь заяанд дутсан 5 хүүхэд торойтлон өрөвдөлтөөр өнчирч хоцорлоо. Американын бэлэвсэрч үлдсэн. Ийм хатуу хэцүү юм үзэх хувь тавилан заяасан болохоор яах ч арга байхгүй юм да.
аврал таав, энэрл дээжийн бүтээн бий болгож өгсөн ах トゥ 9 эрдний нэгийг эрлэгийн элчин гэж таслан аваад явдаг хүн шүү. Цуварч төрөөд, цуварч төгсдөг, төрс нийцэд үхдэг нь үнэн хэдийж хамгийн багаас нь хайрлахгүй аваад явдаг нь хорвоогийн энэрлгүй ёсны гажиг юм та. Цаг нь болоогүй бол үххийг хүсэх юм байх. Гэхдээ энэ үед би юм уу байсан болоод тэр юм уу? Дүүгээ өрөвдөн хайрлаж, харамсан бохом даадч тэрв эрлэгийн элч бидний хэн нэгнийг заавал авах ёстой байсан бол түүний оронд намааг авчихэд яавдаа гэж тэнэгтэж бачимдаж байсныг нуугаад яв. Хорвоо ийм юм яалагч ихв. Энэ бол миний ахархан бодлын цочирдсан тэнэгрэл юм. Миний талигаач дүү бол хүний дээд хүн байсныг зориуд цохон тэмдэглэж гэгийн дүрийн дурсаж байна. Тэр аливаа юм тухайлаг, уужуу тайван, хүлээцтэй, төвчээртэй, мэрэлттэй мах руу нэм бай ханддаг байл. Тэр өмнөө тавьсан зорилгодоо хүрэхийн тулд ямар ч саад бэрхшээлийг давн туулж чаддаг, сэтгэлийн их тэнхээтэй, тэсвэр хат уужилтай, зоримог шийдмэг хүн байсан юм аа. Энэ чанараараа эрхлэн хариуцсан ажлаа хийнийч дор орохгүй, илүү сайн хийж амжуулах, үр хүүхдээ өсгөн төрн уулж, зөв тэгш хүмүүжүүлэхийн тулд бие хайхралгүй хит дайчилж, туссан өвчнөө мэдэж байсан ч тоохгүй махран зүтгэснээс улам газар ахуулж, хүндрүүлсэн байж ч мэдэх. Дөө минь уур уцаар багтай, элдвийн аашаршин гаргадаггүй, тогтож хэвшсэн нэг л зантай. Олон долоон өгөхгүй, гүдэсгэн, гүндүүгүй, шулуун шударга. Бусдад халамж тустай. Өөр охид хань нөхөрт үнэнхүү хайр халамжтай, өөр үгээр хэлбэл сайн дүү, сайн эгч, сайн ээж, сайхан гэргий байсан юм. Дээрх байдлуудаараа тэр ээжийн сайн чанаруудыг бидний дундаас илүү өвлөж авсан хүн байлаа гэж надад санагддаг юм. Өөрөөр хэлбэл дүү минь бидний дотор нэг сорн байсан юм л та. Эрлэгийн элч тэр сорыг төрүүлж сугалдаг юм шиг байна. Ийм хүнд хэцүү үе байсан ч гэсэн эрээн бараан үйл явдлаар дүүрэн хорвоо дээр амьдарч байгаа болохоор би хоёр дахь хуу энх тэрийгэн чадал чинээ боломж нөөцөө ашиглан нийтийн жишгээр хурим найр хийж гэрлүүллээ. Хуримч аятай төгтө сайхан болсон юм. Энэ нэр төртэй нүсэр ажил ах эгч дүү нар минь чадал чинээгээр сэтгэл гарган тусалсны дотор ах минь л надаас дутхгүй хүч гаргаж зүтгэснийг хэлэхгүй бол нүгэл бол. Эрчимтэй эмчилж сувлуусны хүчинд миний архаг хууч өвчин илааршиж шаналж зовхон харьцангуй гайгүй болж байсан ч яран дээр шарах гихчээр эрүүний булчирхай томорч хавдан бас нэг зовлон нэмэгдэл. Түүнийг эмчид үзүүлж шинжилгээ хийлэгтэл яаралтай мэс цацал хийх шаардлагатай гэдэг онож тогтлоо. Мэдрэлийн олон судас таардаг эмзэг газар учир бас л хэрэндээ төвөгтэй хагалгаа болох юм байна. Энэ нь 1986 онд болсон хэрэг бөгөөд намайг 2 дугаар тусгай эмнэлгийн мэс заслын тасгийн эрхлэгч саяхан гавьяа тэмч гэдэг хүндэт цол хүртсэн нинжи эмч өөрөө үзсэн юм. Ийм төвөгтэй хагалгаа болох учраас тэр өөрийн багш, зөвлөх эмч, доктор, долгор, гууш нарыг урьж, үзүүлж, зөвлөгөө аваад хагалгааг нойрсуулагчтай хийх боллоо. Энэ үеэр миний садангийн сайн мэс засалч, талигаач, банзрагч баян хонгороос ажиллаар ирсэн байл. Ингээд би наркоз хийлгэж мэс хагалбарт орж, эрүүнийхэн томорсон булчирхайнуудыг түүлгэж авах юм. Надаас авсан булчирхайг шинжилүүлэн сүрьегийн шинжтэй байна гэд сүрьегийн эмнэлгийн хяналтанд шилжиж бас баахан эмчлүүлээд 1 жилийн дараа хяналтаас гарсан билээ. Үүнээс хэдэн жилийн өмнө бас булчирхайгаан авахулсан. Харин тэр удаа мэдээ алдуулдаг тариа хийж авсан юм. Нойрсуулагч тариа хийлгэснээс хойш асар их мартамхай болдог хортой юм билээ. Ингэж мэс хагалбарт 2 удаа орсон юм л да. Би 4 жил шахам группт байгаад бие гайгүй болохоор 1986 оны 6 дугаар сард группийн зэрэгээн бууруулж ардын хянан шалгах хороонд дотоод ажил хариуцсан улсын ахлах хянан шалгагчаар орж ажиллалаа.
Тэгэд энэ ажлыг 4 жил хийгээд 1990 онд ардчлал гэгчийн хар шуурганаар төр засаг солигдож цаг төр өмснээр 58 наснда хөнгөлөлттэй нөхцөл гэгчээр бараг хүчээр шахам тэтгэврт гарсан юм. Тэр үед засгийн газрын тусгай тогтоол гарч дээрх хөнгөлөлттэй нөхцөлөөр миний насны бүх хүмүүсийг хомроглон тэтгэврт гаргах нэрээр ажлаас нь хөөн зайлуулсан юм. Цаг цэвүүн төр эргэж түмэн олон өмлөд эхлэхэд цагийн аясыг харж амьдардаг буур суур хүн чанар муутай өөдгөө амьтад хоёр нүртэй урвагчд, албан тушаал хашиг завшаан хайгчд, говийн давхигч овлог гуйчуд зан араншныг хувирхан өөрчилж өөр хоорондоо хэмлэлдэж эхэлсэн. Тэд байгууллагын удирдлага, хамт олонны дунд яс хайж, хутхан уймэлж, хаглан бодрохох ажлынх нь доголдол дутагдлыг ашиглан үндэсгүй мэдээлж, матаас ийм тийм юм бичиж, элдвэр муулан нэр төрийн гутайхыг оролдож, хурал цуглаан тэр хэн нэгэн рүүгээ бүлэглэн дайрч давчлах зэргээр аль муухай аргыг сүвгчлэн олж хэрглэж эхэлдэг юм байна. Харамсалтай нь ийм арчигаа алдсан олхиогүй амьтад ардын хянан шалгах хорооны төв аппаратын доторч мэрсэр байлаа. Энэхүү тэдний зэс цагийн аясаар 1989 оноос эхлэн цух үйж ямар хүн бэ гэдгэн харуулж эхэлсэн юм. Тэдний энэ муу арга бузар явуулга бүхэлдээ хорооны дарга молмын эсрэг чиглэж, түүнийг энэ албан тушаалаас нь зайлуулж, оронд нь өөрсдийнхөө хүнийг тавих гэсэн арчаагүй явуулга байлаа. Энэ нь ч молмын олхин муутыг ашиглаж байсантай холбоотой байсан хэдий ч түүнийг ажлаас зайлуулах үндэслэл болж чадаагүй байсан бөгөөд сайд нарын зөвлөлөөс хийсэн шалгалт ч үүнийг баталсан юм. Тэгэд би ийм булаа явдалд цухалзаж эхэлмэгц. Тэдний энэ үйлдэлийг жигшин зэвүүцэж, шударгаар тэмцэл хийж угаад тэтгэвртэн гарсан юм л да. Бие биеэсэн хөөсөө вэрсэн, хардсан, сэрдсэн, гүтгэж гүжирдсэн, албан тушаал булаацалдсан арчаагүй явдал цааш улам даамжирсан нь тухайн үед ч намайг тэтгэврт гарсан хойнч дуулдаж байсан. Эдний энэ балаа явдал хэдхэн хүний булаа хаашаавэр ардын хянан шалгах байгууллагын нэр хүндийг доройтуулж, магадгүй түүнийг татан буулгахад нөлөөлсөн байж болзошгүй. Ийм олхиогүй юмнуудын дунд миний гар бие оролцсон, дэвшүүлж, итгэж найдаж явсан зарим хүн оролцож, идэвхтэй ажилласныг бодохоос одоо хүртэл миний дотор гонсож харамсаж явдаг. Надад альва муу мухай юмыг үзэн ядаж, жигшин зэвүүцдэг төрөлхийн шударга шулуун зан чанарыг аав ээж хоёр минь бий болгож төлөвшүүлж өгсөн. Би тэр замаараа үхэн үхтлээ явах болно. Миний хоёр дахь охин эг төвшин 1988 онд хань ижилтэй болж, тусдаа айлгэр болж гарлаа. Мөн ууган охин энх гэрэл, багхуу энх болд нар улсын их сургууль, политехникийн дээд сургуульд эсэлтийн уралдаан чалгалтанд орж, энх гэрэл тэнцэж, энх болдын авсан оноо дутлаа. Энх болд 10 дугаар анги төгсгөд улсын их сургуулийн хамгийн олон хүн өрсөлдөж, хамгийн өндөр оноо авсан цөөн хүн урдаг ангийн уралдаан чалгалтанд орсон учраас харьцангуй өндөр оноо авсан боловч тэнцэж чадаагүй юм л да. Тэгэд цэргийн албанд мордож, зүүн баянгийн цэргийн ангид алба хаахаар явсан юм. Дээрх уралдаан чалгалтанд оноо дутсан боловч би олигтой хөөцөлдсөн бол зорьсон сургуульд юм уу өөр ямар нэг сургуульд оруулах боломж байсан юм байна л. Даанч миний урагшгүйгээс хөөцөлдөж чадалгүй. Зөвхөн өөрийн хувь заяанд нь даатахад орхичихсан. Гэтэл миний үеийн дарга байсан генерал Жамьянгуй энэ байдлыг надаас сонсож мэдэнгүүтээ намайг зэмлэж, өөрөө бийчлэн уйггүй хөөцөлдөж угаад ирэх жил нь цэргийн дээд сургуулийн уралдаан чалгалтанд оруулах болж, энэ уралдаан чалгалтанд энх болд маань тэнцэж уг сургуульд орлоо. Ингэж манай гэр бүлээс анхудаа охин хүү хоёр минь дээд сургууль им босоо алхаж аав ээжигийн баярлуулсан. Хоёр хүүхэд хоёулаа сургуулиудаа 1992 онд амжилттай төгсөж, барилгын болон их бууны инженер гэсэн мэргэжилтэй болсон юм а. Мөн онд хүү гэрлэж, охин хүнтэй сууж, өрх гэр тусгаарлаж гарлаа. Ингэж нэг айл, нэг жил, хоёр айл болон өнөр өтгөн боллоо. Хүн нэмбэл хүн саравжин, хүнээс илүү үнэтэй эрдэнэ байдаггүй гэж ярьдаг.
манай 3 хүү, 2 өхөн айл гэр болж өрх гэр тусгаарлан биеэ дааж амьдрах болсноор нацаг бид 2 3 бэр 2 хүргэнтэй болжээ. Өөрөөр хэлбэл хэдхэн жилийн өмнө 1 айл байсан бол 6 айл болж энэ хугацаанд 6 ач 5 зээ нэмэгдэж 10 хүн маань 26 боллоо. Цөмөр толгой минь элэг бүтэн өнөр өтгөн өнөө сайхан л амьдарцгааж байна. 1980-ад он бол миний болон манайхны хувьд амьдралын ээдрийн нухчаатай өрнүүн жилүүд байсны дотор миний амьдралын бүр цаашил бол манай үе удам Шамбай хэмээх Бадарчин удам дамжсан аж хүү төрсэн явдал юм аа. Миний том хүү Инхбатын ууган хүү Ганбат 1982 онд төрсөн нь бидний хувьд маш том баярт үйл явдал болсон юм. Ганбат маань төрөлхийн үдэсхэн томоот ухаалаг дөлгөн хүүхэд. Түүний цус арч удам уламжлалын сайн чанарын генийн нөлөөлөл урсан гүйж байгаа нь мэдээж. Энэ сайн чанарын орчны нөлөөгөөр алдагдуулахгүй хадгалж байвал зүгээр юмсан та. Ганбат маань эцэг дээдсийн 7 үеийн турш нандинан хайрлаж, асан бадрааж, өвлүүлэн үлдээсээр ирсэн ариун гал голомт дээр төрж өсөж, цаашид эзэгнэн хамгаалж бадрааж байх хувь тавилан заяасан хүн. Эцэг өвгөд бидэж ойлгуулах учиртай. Тийм болохоор надад бусад дүүнараас илүү өндөр хариуцлага оногдож байна гэдгээ ухамсарлан ойлгож, ухаантай хандах хэрэгтэй юм. Миний аж хөөж тэгж хандаж чаднаа гэдэгт итгэлтэй байна. Миний аж хүү төрөхөд надаас илүүтэй мөн л ах маань бусдаас илүү баярлаж хөл хөр болсон юм. Ингэж нацаг бит хоёроос салбарлан ургасан аж зээнэр төрөн манайх улам өнөр өтгөн болж эхэлсэн юм аа. Орчлон дэлхий дээр амьд мэнд байсан цагт ухаантай, утга учиртай амьдрах сайхан гэж би дээр хэлсэн. Би эхээс мэндснээс хойш амьдралынхаа 65 жилийн замналыг эргээд эргцүүлэн бодож, цэгнэн тунгаахад багсагаалда эндэл дутууд олмиг хандсан юм бишгүй л байх нь мэдээж. Гэхдээ бүхэлд нь аваад үзэхэд утга төгөлдөр аз хэмэртэй сайхан амьдрал байлаа гэж өөдрөг сэтгэлээр амд үүрэн хэлж чадах бөгөөд түүгээрэн бахархаж явдаг юм. Би сургууль соёл, ажил хөдөлмөр иймэрхүүж төр зургийн хөндөрч байсныг тооцвол 27 нас хүртлээр аав ээжийнхээ дэргэд үргэлж хамт байж тэднийхээ хайр инрэл халамж анхаарлыг хүртэжээ. Энэ 27 жил миний нялх балчир бага залуу насны алтан үе байсан юм. Миний амьдралын 2 дахь алтан үе бол эхнэр авч өргөхөр тусгаарлан гарч ертөнцийн жам хуулийн дагуу баг эдэнд баригдаж хал үзэж халуун чулуу долоон гэр бүл үр хүүхдээ тэжээж тэнхрүүлж өсгөж өндөөлийн төлөө өдийг хүртэл тэмцэж зүтгэж явсан үе маань юм. Ер нь миний сургуульд сурч ажил хөдөлмөр эрхэлж ирсэн 50 шахам жилийг дотор нь 2 үе шат болгож хувааж үзэж болмоор санагдсан юм. Нэг дэх үе нь худалдааны сургуульд орсон цагаас тэтгэврт гартлах хугацаанд хамарч байгаа юм. Би энэ хугацаанд үндсэндээ 2 салбарын 6 байгууллагад яг 40 жил сурч ажиллажээ. Энэ завсар том баг албан тушаалын 10-аад сайд дарга захиргааны удирдлагын дор хөдөлмөрлсөн бөгөөд би өөрөө ч бас богино боловч хугацаанд 10 гаруй хүнийг захирсан дарга нэр зүүж явлаа. Миний бие тэтгэврт гарсан мөчөөс эхлэн хянан шалгах байгууллагын төв аппаратад ажиллаж угаад тэтгэврт суулсан өндөр наснуудын ахмадын зөвлөлийн даргаар 12 жил ажиллаад 2003 онд уг ажлаа өөр хүнд өгсөн юм аа. Энэ завсар ардын хянан шалгахроо татан буугдаж, оронд нь засгийн газрын дэргэдэх хянан байцаах газар, засаг захиргааны яам зэрэг газрууд төр байгуулагдан бас л татан буугдаж устсан учраас төшөглөх байгууллагагүй болсон юм. Тэгээд 30 гаруй ахмадуудтайгаа хамт засгийн газрын хэрэг эрхлэх газрын харьяалалд очиж, тэдний бөөрөнд 3 жил наалдаж явлаа. Дараа нь 1995 онд төрийн хянан шалгахроо байгуулагдаж, түүний мэдэлд очиод одоо төрийн аудитын газар харьяалагдаж байна. Би энэ завсар
Хамт ажиллаж байсан өндөр наснуудынхаа зовлон жаргалыг хуваалцаж, тэдний эрх ашигыг хамгаалахын төлөө өөрөөс хамаарах, шалтгааллах бүхнийг хийж байсан. Олон ч хүнээ сүүлчийн замд нь бас үдсэндээ хүрэх. Миний энэ өчүүхэн зүтгэл чармаалтыг Монгол улсын ахмадын холбооны гүйцэтгэхөөр өндөр үнэлж ахмадын алдар медаль надад хүртээсэн. Мөн төрийн хянан шалгахаар хүндэт жоох бичгээрийн 2 удаа шагнасан юм. Монголын ахмадын холбооны 3-4-р их чуулганд төлөөлөгчөөр сонгогдсон бас оролцсон. Манай ахмадууд одоо хүртэл надад хүндэтгэлтэй, талархалтай хандаж байдагт би баярлж явдаг юм аа. Ардын хянан шалгахаар татан буугдаж байхгүй болсноор тэнд ажиллаж байсан үе үеийн олон арван хянан шалгагчид төшиглэх, харьяалагдах байгууллагагүй болж хөсөр хаягдаж тарж бутарсан юм. Миний бие энэ байдалд сэтгэл өвдөж явдаг болсон юм. Тэгээд хянан шалгагчид туслах сан байгуулах санаачлаг гаргаж, тэдний дийлэнх олонхын цуглуулж, хэлэлцүүлэн дэмжүүлж, уг санг 1997 онд байгуулсан юм. Энэ санг байгуулж, сангийн тэргүүн, удирдах зөвлөлийг сонгуулах, гүйцэтгэх захирлыг томилон ажиллуулж, хөрөнгө цуглуулж, хуримтлуулах болсноор салж сарнсан хянан шалгагчдыг нэгтгэж, бие биенээ марталгүй үе үе уулзуулж байх холбоос гүүр тавигдсан юм. Энэ арга хэмжээнд тэд талархалтай хандаж, гишүүн нэрэлсэж, татвар хандив тогтмол өгдөг болсон. Ингэж ажиллах болсноор сангийн удирдлага жилд 1 удаа сангийнхан гишүүдийг цуглуулан уулзуулж, золголт хийж, эдийн ундаагаар дайлж цайлдаг явдал уламжлал болон тогтож хэвшсэн юм аа. Тус сангийн тэргүүн молом, гүйцэтгэх захирал хорлооноор уг ажлыг үр дүнтэй сайн зохион байгуулж байгааг зөрүүд хэлхэн зүйтэй. Энэ 2 хүний ач буян, хайр инэрлэр миний бие сүүлийн 3 жил дараалан улсын амралт сувлилд 3-5 хоног үн төлбөргүй тухлаг сайхан амарч сувлуулж, жаргаж цэнгсэндээ туйлын баяртай явдаг юм. Би энэ санг анх санаачлан байгуулж, үр шимийн хэдэн жил хүртэж яваад сэтгэл нэн хангалуун төдийгүй одоо ч бахархаж баяссаар явдаг. Бие биеэсэн салан холдож, сарниж бутрахад хүрсэн олон түмнийг үе үе ойртуулж уулзуулж байгаа нь асар их буян билээ. За тэгээд энэ амьдралынхаа 65 жилийн замналыг маш товч тэрлүүлэхэд ийм байна. Тэгэхдээ амьдралын замд тохиолдсон бүх үйл явдлыг нэг бүрчлэн тоочсонгүй. Тийм боломж ч байхгүй юм. Тэгэх шаардлагач байхгүй зэ. Сайн үйлс дэлгэрэх болтугай. 2005 оны 11-р сар. Нямын Доломжов. Аав минь энэхүү амьдралын дурсамж, тухайн хүний өөрийнх нь амьдралд туулсан бодит түүхээс гадна тухайн үеийн нийгмийн байдал, тухайн цаг үеийн үзэл суртал, соёл, хүмүүжил болон аав минь өөрийнх нь хувь хүний ухамсар, үзэл баримтлал, төлөвшил, харах өнцгөр өөрийн сэтгэл хөдлөл зэргээр бичигдсэн гэдгийг уншигч та мэрэгэн ухаандаа тунгаан бодож, өөрөөр хэлбэл авахгийн ухаанаар хүлээн авч уншиж, хэсэг гинчгэлээ тухайн түүх мөчийг дүрслэж хүндэтгэн тунгаан хүлээж авсан бизээ. Дашрамт хэлэхэд энэхүү дурсамжийг шимтэн уншиж, дурсгалаа хуваалцаж, сэтгэгдлээ бичсэн та бүхэндээ маш их баярлалаа.